За одоо тестийн дараагийн хэсгийг тайлбарлаж өгье. За 8-р тестийн бодолтой тайлбар. За тест руу эхлээд ороод 8-р тестийг тайлбарлаж өгье. За 200 Кельвин температурыг Цельсийн температур шилжүүлсэн байна. За тэгэхээр үндсэндээ бол нэг гурван температур байдаг. Фаренгейтийн температур, абсолют температур, за абсолют температурыг ихэнх хүмүүс нэгжээр нь Кельвин температур гэж яриад байдаг. За абсолют температур яривал зөв. Кельвин температур гэдэг нь нэгж нь болчихно. Цельсийн температур. Цельсийн температур нэгж нь градус. Бид нар бол Цельсийн температурыг нэгж Цельсийн температурыг өргөн хэрэглэдэг. За тэгэхээр Цельсийн температурыг абсолют температур нэм шилжүүлэхдээ Цельсийн температур дээр 273-ыг нэмжиж Кельвин буюу абсолют температур шилжүүлдэг. Харин абсолют температураас Цельсийн температур шилжүүлэхдээ 273-ыг хасч гэнэ. За тэгэхээр 200 Кельвинээс 273-ыг хасчихвал зэрэг 73 гарна. Өөрөөр хэлбэл Цельсийн маань 200 абсолют 200 Кельвин ба Цельсийн хасах 73 градустай тэнцүү гэсэн үг ээ. За 9-р даалгавар. За мөн айл температуртай холбоотой даалгавар байгаа. Фаренгейтийн тэг температур Цельсийн аль температуртай тэнцүү вэ гэсэн. Өөрөөр хэлбэл фаренгейтийн тэг температурыг Цельсийн температур шилжүүлнэ. Тэгэхээр бид нэр бол Цельсийг фаренгейтээр шилжүүлээд Цельсийгаа мөн абсолют температур шилжүүлээд сурчхад за энэ нь бол бодлого температуртай холбоотой даалгаврууд хийхэд амар төхөн болно. Өөрөөр хийхэд амархан болно л гэсэн. За. За тэгэхээр одоо 9-р даалгавар хийхээр болсон. Бид нар фаренгейтийн тэг температурыг Цельсийн хэдэн градусаар тэнцүү болохыг олгож байгаа. За тэгэхээр Цельсийн температурыг 1.8-аар үржүүлээд 32-ыг нэмэхэд фаренгейтийн температур гарч ирдэг. Өөрөөр хэлбэл фаренгейтийн температур ингэж олдог гэсэн. За тэгэхээр бид нар фаренгейтийн тэг температур тийм ээ. Фаренгейтийн тэг температураас Цельсийн температур болгож байгаа. Тэгэхээр энэ фаренгейтийн температур тэгээр өвчнө. За эндээс 32-ыг нөгөө тэнцвэр тэмдгийн нөгөө талд гаргая. Тэгвэл сөрөг 32 болно. За тэгээд 5 нь хойшорхоо үрч болоод 9 нь хойшорхоо хуваах болно. За энийг бодохоор сөрөг 17.8 гарч байгаа. Өөрөөр хэлбэл фаренгейтийн тэг температур нь сөрөг 17.8 градустай тэнцвэр гэсэн. За тэгэхээр бидний зөв хариу маань сөрөг 17.8 гэсэн хариу зөв болох нэ. За тэгэхээр ер нь бол цаашид температуртай хамааралтай тест даалгавар гүйцэтгэхдээ Цельсийн температур дээр 273-ыг нэмбэл абсолют температур гарч ирдэг, нэгж нь Кельвин, харин Цельсийн температурыг 1.8-аар өржүүлээд 32-ыг нэмэх юм бол Фаренгейтийн температур гарч ирдэг, нэгж нь Фаренгейт. За ингээд түр анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За амжилт хүсье.